сонь энэ өдрийн мэндийгүр. Яа, миний хувьд нэг хоёр гурван асуулт байгаа. Яг гоо ингээд 21 оны төсвийг харахаар бид нэг 42 сая тонн үр сэкс хүртэлнэ гэд гарсан байдаг. Гэтэл бидний өнөөдрийг хүртэл түүхэндээ 36 саяас илүү гаргаж байгаагүй байдаг. Тэр яг юун дээр үндэслэж 6 сая тонн үр сэкс илүү гарах боломж бүрдэж байгаа вэ? Тэгээд энэ гол энэ экспортын бүтээгдэхүүнүүдийн үнүүдийг арай жоохон илүү оптимистик авсан юм шиг харагдаад байна л да. Тэгээд энийг яг бодит яг зах зээлийн ханштай хүрх хэсгийг нэг тодруулмаар байна. За, гуравт болохоор бид нар одоо захим шилжилт хийгдсэн. Хийгээ явж байгаа. Тэгээд яг одоо яа ингээл харах юм бол нийгмийн даатгалын газар, дотоодын эрхийн газар гэдээ харах юм бол яг л адилхан нэг ажлыг хоёр агентлаг хийдэг. Хоёр агентлаг уцтлаж аж ахуй нэгж компаниудыг дарамтлаж мөнгө нэгдэг. Битүүмжилдэг, дансыг нь данснаас мөнгөний суудагдаг. Хянас шалгалт хийдэг. Тэр яг тэр нэг татвар, нийгмийн даатгалыг хураах тэр процессын нэг агентлаг тэр буюу татвар дээр ч юм уу гээд нэгтгэх боломж юу хэрвээ. Нэг ёсонд одоо бид энэ төрийн давхурцсан энэ албатуудыг нэгтгэх боломжууд юу ах вэ? Дараагийн асуулт байна. За, дээрэс нь одоо ингээд сүүлийн үед бол төрийн өмчит компаниудтай уулзалтууд нэлээд ихээлээ л дээ. Тэгээд ирэх 4 жилд бол нэлээд их хэмжээний хөрөнгө оруулалт асуудал яригдчихлээ байна л дээ. Эрдэнэс 5 долоо төр гээд 2 3 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгдсэн явж байна. За, Эрдэнэс дээр бараг 2 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгдсэн явж байна. Тэр энэ ингээд төсвийн гадуур ингээд хөрөнгө оруулалтууд шийдэгдээд байдаг. За, дээрэс нь зээл яригдаа яваад байдаг. А энэ төсөв дотор ороогүй байдаг. За, тэр зээлийн нөхцөл эдгээр нь тодорхой ус байдаг. Зүгээр энгийн тоо харахад одоо өнөөдөр гашин сухатай хил нөхцлөөр кокс цэнүр чинь 100 доллар байна л да. А гэсэн мөртлөө амаас 47 доллар 50 доллар гараад байна л да. Тэгэл тээврийн зарлаа хасгаар нэг 20 долларын зөрүү ороод байгаа байхгүй. Тэн үндсэндээ бол нэг офтекер үгж байгаа гэд 47 доллар 20 доллартай харьцуулах үндсэндээ бараг 45% хүүтэйгээр мөнгө зээлээд байгаа байхгүй. Тэр ингэж явж болд юм уу? Тэг ингээ бүх нүрс ингээ офтекер өгчдөг. Ирэхэд бид нэр айгүй сайхан төсөөл хийгээ яваад байдаг. Тэгэд орж ирэх мөнгө байхгүй. Зөвхөн 47 доллар, 70 долларын хооронд 30 долларын зөрүүн дээр жишээ нь манай төсөвт орж ирэх байсан боломж, татвараар орж ирэх байсан боломж хаагдах. Төсөв тасалдах хүртэл магадлал харагдаад байгаа байхгүй. Энэ тал дээр ямар байр суурьтай байгаа вэ? За,